Аимшигт дайсныг ялахын тулд хатагтай цох ба хар муур нар шинэ туслахууд болох Риана Руш болон Карапес нарыг Өнөөдөр шийцгээе. Манай хотыг хамгаалагчид тун удахгүй хорон муу санаатнуудыг дарж авна гэж найдаж байна. Та сувгаа битгий солиорой. Манай супер баатрууд болон дайснуудын хоорондох тулаан яг одоо эд өрнөж байна. Үгүй ээ, Парисын хамгийн сэтгэл татам хөшөөг аимшигт хорон санаатнууд сүйтгэж Ямар байна. ичмээр юм бэ? Надгүйгээр тэд юу ч хийж чадахгүй юм аа. Хүүх инээд хүрч ирлээ. Аль дээ, хатагтай цохоо, чамд тусламж хэрэгтэй. Ирээд Клоиг аваад яв л даа. Оо, уучлаарай, Клой. Ирээд хатан зүгийг аваад яв л даа. Маюра, хатагтай цох болон хар муур нар хүнд нөхцөлд оржлоо. Клой урдын лайдал хатагтай цохыг ирэхийг хүлээж байна. Гайхалтай. Хатагтай цох ирж хатан зүгийн шидэт эрдэнэсийг өгөхөд бэлэн байх ёстой шүү. Гэвч хатагтай цох азын увдисаа ашиглаад хаймрын галуу гаргаад ирэв дээ. Тэр энүүгээр яах гэж байгаа юм бол оо? Энэ хооронд хар муур Рена Руж Карапес Карапес нар юугаа хүлээгээд байгаа юм бэ? Чамд би хэрэгтэй. Тийм ээ, мэдээч тэгэлгүй яах вэ? Тун гайхалтай. Хатагтай цох дахин түүхийг бүтээлээ. Тэрээр бүх супер баатар найзуудынхаа тусламжтайгаар хорон муу санаатнуудыг дарж авч чадлаа. Тийм ээ? Бүх гэсэн үү? Хатан зүгийг яах болж байна? Үнэхээр өөдгүй юм аа. Чи юу ч ойлгохгүй байна. Хатагтай цох зөвхөн дийлдэшгүй хорон санаатнуудтай тулалдсан үедээ намайг дууддаг юм. Тийм шүү. Мэдээч. Вэйз, туянгаа хураагаарай. Трикс, амарцгаая. Битгий мартаарай. Бидний хэн гэдгийг хэн ч мэдэж болохгүй шүү. Өөр хэнд ч мэдэгдэхгүй. Баярлалаа. Дараа дахин уулзъя. Чи Клойтой уулзаж ярилцаагүй л байна. Чи Клоиг дуудах ямар аюултай гэдгийг мэдэж байгаа шүү дээ. Түүнийг хатан зүгээ байсан гэдгийг хүн бүхэн мэднэ. Бүр эрвээхэй хүртэл мэдэж байгаа. Энэ мэдээллийг ашиглаж бид бүхнийг өрхөнд оруулах ч боломжтой. Тийм ч учраас бид хэн гэдгээ нууц хэвээр үлдээх ёстой. Нууцыг сайн хадгалах тусмаа үнэ цэнтэй. Тийм ээ, тийм ойлгож байна. Гэхдээ л Клой хатан зүгээ байх хугацаа нь дууссан гэдгийг ойлгохгүй байх шиг байна. Мэдэж байна. Надад зүгээр л өөрт нь хэлэх боломж олдохгүй байгаа юм. Бас тэр өдөр өнөөдөр биш бололтой. Би буцаад хувийнхаа. Хатагтай цох минь Клойтой ярилцсан гэж надад амлаач. Тэгсэн нь зөв гэж бодож байна. Тийм ээ, мэдээч. Клой Буржуа заавал дахиж хатан зөгий болох хэрэгтэй байна. Хатан зүгийг өөртөө урвуулах бодолтой байна уу? Хатагтай цох Клойд зөгийн шидэт эрдэнэсийг өгөхөөс зайлсхийж байгаа болов уу гэж айж байна. Сүүлийн үед их болгоомжтой хөдлөх болсон. Тэгвэл би Клойд шидэт хүчийг буцааж өгөхөөс өөр аргагүй нөхцөл байдлыг үүсгэх болно. Энэний тулд би хатагтай цохыг уурлуулж бүх найдварыг таслана. Тэгж байж би хатан зүгийг эрхшээлд оруулж чадна. Магадгүй бид Лайла Россиг нь сэтгэл зүгээр тоглох авьяасыг төлөвлөгөөнд оруулах цаг болсон байна. Сайхан санаа байна, Натали. Надад итгэл хүлээлгэсэнд чинь би үнэхээр их талархаж байна, ноён Агрес. Надад Эдринийг хамгаалах боломж олдсонд би үнэхээр баяртай байна. Гэхдээ Эдринийг тийм хүмүүс хүрээлж байгаа нь үнэхээр харамсалтай. Тэрэнд Ниноогоос илүү найзууд алдна. Ялангуяа анхаарлыг татах гэж хичээж байгаа тэр тэнэг Маринет болон нойтон хамуушиг Клой. Клойгийн шүү. Үргэлж л өөрийгөө хатан зүгээ байсан гэж онгирч байх юм. Гэхдээ Эдрин тэр охидыг тоодгүй нь сайн хэрэг. Эдрин үнэхээр төгс. Эдрин Клоиг огт тоодгүй гэж би бодохгүй байна. Тэд бага байхаасаа л нөхөрлөж байгаа шүү дээ. Харилцаанд нь хэн ч сэв суулгаж чадахгүй. Баярлалаа, Лайла. Маргааш дахиад уулзъя. Ойлголоо. Маргааш уулзъя. Энэ залуу хатагтай бидний агуу төлөвлөгөөг хэрэгжүүлэхэд туслана гэдэгт би итгэлтэй байна. Рена Руж Карапес хоёр үнэхээр ярьшигтай юм аа. Хатагтай цох яагаад хатан зүгийн шиг супер хүчтэй баатар байхад тэднийг дуудаад байгааг ойлгох юм алга. Бүгдд нь өглөөний мэнд. Өглөөний мэнд, Лайла. За. Явж шалгалтандаа бэлтэцгээе. Ямар шалгалт? Үдээс хойш физикийн шалгалттай шүү дээ. Үгүй. Алив, би бэлтгэхэд чинь туслая. Чи сая хатагтай цохын талаар ярьж байсан уу? Чи чинь хэн билээ? Лайла гэдэг. Манай ангид сурдаг. Тийм гэж үү? Тэгвэл надад тийм ч их сэтгэгдэл төрүүлээгүй бололтой. Надад чиний хошин зан таалагдаж байна. Хатагтай цох надад чиний талаар ярьсныг би дөнгөж сая л саналаа. Чи хатагтай цохыг таньдаг юм уу? Мэдээж бид маш сайн найзууд. Та хоёроос ч илүү дотно найзууд. Мэдээж өнгөрсөн төлтөө би хатагтай цохтой уулзахыг хүсэх юм бол дууддаг шидэт дуудлага надад байдаг юм. Шидэт гэсэн үү? Тийм ээ. Яг л чиний дууддаг дохио шиг. Гэхдээ ялгаатай нь намайг дуудахаар тэд үргэлж ирдэг юм. Угаасаа хүн болгонд байдаг юм. Чи юу гэдгийг мэдэхийг хүсэхгүй байна уу? Чи хэлэхийг хүсэж байгаа бол шүү дээ. Хэрвээ чи энийг хийсэн ч хатагтай цох чам дээр ирэхгүй бол жинхэнэ найз биш гэсэн үг шүү. Яв даа, завсарлагаар чинь уулзъя. Клой, Чамд юу хэрэгтэй юм Дүпэн Чен? Лайла чамд юу хэлснийг мэдэхгүй ч чи тэрнээс болгоомжтой байсан нь дээр байх. Бас чи ич ашигласан ч бай үгүй ч бай хатагтай цох чамтай уулзна гэдэгт итгэлтэй байна. Чи надаар тоглоод байна уу? Үгүй ээ, үгүй, би тэгээгүй. Би их хүссэн үедээ хатагтай цогтой уулзаж чадна мэдэв үү? Тийм болохоор битгий миний хэрэгт хошуу дүрээд дүпэн чээ. Чи Клойтой бушуухан шиг уулзсан дээр юм байна. Би сая уулзаж үзлээ штэ. Ямар ч хэрэггүй гэдг нь илт байна. Үгүй дээ, дөнгөж сая Маринет Клойтой уулзсан болохоор л тэгж байгаа юм. Клой ганцхан хатагтай цохын үгийг л сонсдог. Чиний зөв. Лайла бидний төсөөлснөөс ч хурдан ажиллаж байна. Клоийн уур аль хэдийн буцлаад эхэлснийг би мэдэрч байна. Бэлэн байгаарай, Маюра. Мэдлээ хүр ирвэх. Одоо л цаг нь. Тики, холбот зох болгоорой. Иштэй чихэр, иштэй чихэр. Болохгүй хүү минь. Би чамайг иштэй чихэр идэхэд хэтэрхий жаахан байна гэж хэлсэн шүү дээ. Нисэрэ үзэсгэлэн тамог. Энэ уур бухимдлын улам дэврээж буцлаа. Ухамсраар үүссэн мангас. Уучлаарай Клой. Чамайг дахиад жаахан хүлээлгэх болчихлоо. Өнөөдөр л юм байна. Тавтай морь тавтай нар. Жан Гаспар. Баярлалаа. Би одоо аюулгүй. Чиний зөв энд аюулгүй тайван байна. Хоёулаа зүгээр л эндээ хүлээгээд аимшигтай мангасыг явахыг хүлээвэл яасан юм? Хэрвээ энэ мангас чам руу дайрвал би чамайг заавал хамгаална гэдгийг амлая. Аливаа Плег самраа гаргаарай. Болгоомжтой байгаарай хатагтай минь. Иштэй чихэр шүдэнд чинь муу шүү. Акумагийн нөлөөнд орсон хүн би лав олж харахгүй байна. Тэгэхээр энэ ухамсараас үүссэн мангас ганцаараа юм шиг байна. Аль вэ? Хурдлаач. Энийг зүгээр л нэг мэдээ гэж бодож болохгүй шүү. Яг одоо хатагтай цох болон иштэй чихрэн мангас хоёр тулалдаж байна. Хэрвээ хатагтай цох дахиад ирэхгүй бол би багаа авчираад хоёулаа баатрын дүрд орж тоглож болно шүү. Санаа байна. Яваад багаа аваад ир. Аль үлдээ. Хатагтай цохтой уулзахдаа дууддаг шидэт дуудлага надад байдаг юм. Юу гэдгийг мэдмээргүй байна уу? Үгүй. Тэр чинь үнэхээр инээдтэй бас өрөвдөлтэй. Хатагтай цохоо, хатагтай цохоо. Хатагтай та сая жаахан ууртай харагдсан. Эндээс тонилж үз. Жан Паскал. Хатагтай та ганцаараа байх жаахан хугацаа хэрэгтэй юм шиг байна. Барьчихлаа. Баяртай бяцхан үд минь. Гайхамшигтай хатагтай цох. Гэхдээ би шидэт бүжгийг хийсэн штэ. Хатагтай цох үнэхээр миний талаар ор тас мартчихлаа гэж юу? Муу зальтай охин намайг дөнгөчихсөн байна. Тийм ээ. Би уурандаа шатаж байгааг нь мэдэрч байна. Миний төлөвлөгөө гайхалтай бүтэж байна. Нисэрэ бяцхан Акума минь. Охиныг хорон санаанд автуул. Зүгээр дээ. Бид ядаж л хатагтай цох хар муурын дүрд орж тоглож болно. Тоглох гэнэ? Чамтай юу? Чи ингэхэд хий юм? Чамд ямар ч хүч байхгүй. Чи бол хэн ч биш. Би бол супер баатар ойлгож байна уу? Би бол хатан зөгийн. Чи бид хоёрт нийтлэг зүйл нэг ч байхгүй. Одоо явж үз. Хүндэт Клой Буржуа минь. Би хүр ирвэхэ байна. Хатагтай цох чамаас супер хүчийг чинь булаахыг хүсэж байна. Харин би чамайг хүчирхэг болгож чадна. Надтай нэгд. Тэгвэл бид хамтдаа хатан зөгийний чадлыг эргүүлэн авах болно. Бид нэг баг болсноор чи хамгийн хүчтэй нь болох болно. Үгүй хүр ирвэхэ. Би бол супер баатар. Би бол хатан зөгийн. Хатагтай цох хэрэг болсон үедээ намайг дуудаж л таараа. Тийм болохоор би чамтай хэзээ ч нэгдэхгүй. Клой Буржуа үнэхээр өвөрмөц юм. Гэхдээ би тэрнээс холгүй сөрөг сэтгэл хөдлөл байгааг мэдэрч байна. Биднийг зорилгодоо хүрэхэд тусалж чадах найз нь байна. Араас нь нис хорон санаа Дагума минь. Намайг гижигдэхээ болиоч дээ. Шидэт Эрдэнэс эрхшээгч. Найз чинь бусдын хүч чадалд татагдаж чамайг хөсөр хаялаа. Харин би чамд тэдгээр хүмүүсээс хүч чадлыг булааж нөхөрлөлөө аврах хүчийг өгч байна. Хариуд нь чи надад хадагтай цох болон хар муурын шидэт Эрдэнэсийг авчирч өг. Баярлалаа, хүр ирвэхэ. Эцэст нэг юм Клой бид хоёр нэг баг болж чадах нь. Цохиорой. Чи хэтэрхий хожимдчихлоо. Тулаан 5 минутын өмнө дуусчихсан. Тулаан 5 минутын өмнө дуусчихсан гэнэ шүү. Харин ч одоо л эхлэх гэж байна. Чи Клоиг хэтэрхий удаан хүлээлгэлээ хадагтай цохоо. Чи Клойтой учраа олоогүй л байгаа бололтой, тийм үү? Би яг ярилцах гэж байсан чинь гэнтхэн. Би яг ярилцах гэж байсан чинь гэнэ шүү. Битгий инээд хүргээд бай. Бүр хөх инээд хүрчихлээ. Хар муураа, би хэдхэн секундын дараа буцаад хувирах нь байна. Надад туслаач, хар муураа. Надтай ингэж ярих хэрэггүй шүү. Битгий намайг дуурайгаад бай. Азаа үзэх цаг. Чи юу хийчих вэ? Тэр хүчийг чинь булаачлаа. Мó бяцхан хуулбарлагч. Яваад нэмэлт хүч дуудаад ир, хадагтай цохоо. Би саатуулж байя. Сүйрлэрлээ. Шидэт уг нь юу гэсэн бэ? Сүйрэл ирлээ. Клойд ч бидний хүч таалагдах байх даа. Чиний түмэн зөв, шидэт эрдэнэс эрхшээгч. Яваад яг одоо тэрнийг ол. Блэк, савраа нуугаарай. Сүйрлийн хүч нямд юм байдаг байх нэ. Би дахиж хэзээ ч үлэг гүрвэлүүдийг шоолж доромжлохгүй гэдгээ амлаж байна. Блэк, миний цамцны халаасанд байгаа савааг аваад өгөөч. Би хадагтай цохыг иртэл эндээ хэсэг амарч байя. Маринет Дупенчин. Чи энэ даалгаварт чамтай мөр зэрэгцэн тулалдаж чадах итгэл даах нөхрөө сонгох ёстой. Тулаан ялсны дараа чи шидэт эрдэнэсийг эргүүлээд надад өгөх ёстой шүү. Шидэт эрдэнэс эрхшээгч бидний хоёулангийнх нь хүчийг булаачихсан. Тиймээс бидэнд бүгд хэрэгтэй байна. Клой хүртэл үү? Акумагийн нөлөөнд автсан байгаа хүн бол сайн найз нь. Тиймээс энэ бүгдийг залруулж чадах хүн байгаа бол тэр нь Клой. Чи итгэлтэй байна уу? Энэ Клоийн сүүлчийн тулаан байж магадгүй. Гэхдээ энэ удаад тэр бидэнд заавал хэрэгтэй. Хар муураа, чи зүгээр үү? Юу ч биш дээ. Сүйрлийн хүч миний хавирганд орчихсон. Тэгээд л боллоо. Би зүгээр. Бид хүчээ эргүүлж авч чадна гэж амлаж байна. Хар муураа, тэгээд би чамайг эмчилнэ. Хүлээж дийлсэхгүй нэ. Сүүлчийн тулаанаас хойш хадагтай цох болон хар муурын сураг тасраад байна. Би одоо шидэт хүчтэй болсон. Одоо чи бид хоёр буцаад нөхөрлөж болно. Сабрина юу? Би бол шидэт эрдэнэс эрхшээгч. Би хадагтай цох хар муур хоёрын хүчийг булаачихсан. Чи хадагтай цохын хүчийг авмаар байна уу? Яг л бидний өмнө нь мөрөөддөг байсан шиг. Ингэж лав биш. Чи хил хязгаараа давсан байна. Би хадагтай цох болохыг хүсэхгүй байна. Дэлхий дээр цор ганц хадагтай цох байдаг юм. Харин тэр нь би биш. Би бол Хатанзүгий. Ашгүй гэж нэг юм ирэв үү? Яг цагтаа ирлээ. Хөөе! Чи хэн бэ? Би бол Маюра. Хэрвээ чи бидэнтэй нэгдвэл мөрөөдөл чинь биелнэ шүү. Санаа зовох хэрэггүй. Хүр хорхой энэ хоёр бид хоёрын тал. Болгоомжтой байгаарай. Мөрөөдөл чинь хар дарсан зүүдэл биш бол шүү дээ. Чи л харин хар дарсан зүүдэнд амьдрах болж дээ муужгай минь. Бид ч үнэхээр сайжирч байна шүү. Анхаарлаа төвлөрүүлээрэй яст мэлхий минь. Азаа үзэх цаг. Сүйрэл ирлээ. Хадагтай цох та хоёр над дээр эртхэн ирсэн бол ийм нөхцөл байдал үүсэхгүй байх байсан юм. Баярлалаа, Клой. Чиний үг үнэхээр их тус болж биш. Хэрвээ миний шидэт эрдэнэс байсан бол би чамд тусалж чадах л байлаа. Аль хэдийн наад хоёрыг чинь дийлчихсэн байхгүй юу? Эцэст нь нэг юм надад төлөвлөгөө байна. Чимээгүй сонсож бай. Битгий хөдлөөд бай муураа. Хөөе муужгай минь муужгай минь. Хүрээд ир. Сабрина, би бодлоо өөрчиллөө. Би хадагтай цохын хүчийг авахыг хүсэж байна. Тэд над дээр эртхэн ирэх ёстой байсан юм. Гэхдээ нэгэнт л ирээгүйгээс хойш оронд нь чамтай тоглохоор шийдлээ. Тийм ээ. Яг л төлөвлөсний дагуу бүтлээ. Маюра, хар муурын шидэт эрдэнэсийг ав. Би үнэхээр баяртай байна. Хоёулаа хамт хөгжилтэй байна байх даа. Хадагтай цохын хүч энд байна. Баярлалаа. Манай шидэт эрдэнэс эрхлэгч ээ, надад миний хүч үнэхээр хэрэгтэй байсан юм. Чи намайг хуурмаг дүрээс ялгаж чадсангүй гэж юу? Ийм байж өөрийгөө миний сайн найз гэж байгаа юм уу? Намайг энд байхад чадахгүй шүү. Сэрэл ирлээ. Хармуура. Намайг уучлаарай, хадагтай минь, би чадлаараа л тэсэхийг хичээлээ. Азаа үзэх цаг. Сэрэл ирлээ. Хамгаалал! Буцаад ир, Маюра. Чи аль хэдийн хатан зөгийн шидэт эрдэнэсийг авчихсан шүү дээ. Шидэт эрдэнэс эрхшигч хадагтай цох хар муурын учрыг олчихно. Би зогсуулъя. Ямар нэг юм агийн чи юу, Клой? Маюра хөөгөөрэй хүр ирвэхээ рүү явж байх шиг байна. Чи сонголтондоо харамсахгүй. Хадагтай цохоо. Полен, зөгийн болж хувирцгаая. Клой! Хаашаа явчих вэ? Хадагтай цох намайг чадваргүй гэж бодох байх та. Надаар оролдох хэрэггүй шүү. Байрандаа зогсож бай. Чамаас асуулт асууя. Чамд хадагтай цохын царц байх таалагддаг уу? Шидэт эрдэнэсийг чинд буцааж өгөхийг хүлээгээд л. Ийм байснаас өөрийн гэсэн хязгааргүй хүчтэй байхыг илүүд үзэхгүй гэж үү? Гурван асуулт болчихлоо. Бидэнтэй хамт яв, Клой. Хүссэн үедээ хатан зөгий болж чи чадна. Хадагтай цох надад боломж өгсөн. Тийм болохоор би ч бас боломж өгнө. Чи шийдвэртээ харамсах болно. Харин чи л намайг дутуу үнэлсэндээ харамсах болно. Муу өрөвдөлтэй шувуу минь. Энийг чинь би авчихвал юу болох вэ? Үгүй. Хаашаа зугтчих вэ? Хий үзэгдэл. Сэрэл ирлээ. Хамгаалалт. Шидэт Такумагийн минь хүчийг тэсвэрлэх гээд үзэлтэй. Азаа үзэх цаг. Дээр гэж юу? Та нар олуулаа байх тусмаа тэнэг байх юм аа. Би үүгээр яах болж байна? Гижигдээрэй. Бид найзууд гэж бодсон юмсан. Тэгвэл чи буруу бодсон байна. Сабрина миний найз болохоос шидэт эрдэнэс эрхшлэгч биш. Гижиг хүргээд байна шүү. Дахиад нэг үзэх үү? Үгүй. Хамгаалал. Ахиж хорон үйл хийхийг чинь зөвшөөрөхгүй, Акума. Акумагаас ангижрах цаг боллоо. Баригдсан даа. Баяртай бяцхан ирвэхээ минь. Гайхалтай хадагтай цох. Хадагтай цохоо. Би Маюраг зугтаалгачихсан. Намайг уучлаарай. Намайг үнэхээр уучлаарай. Зүгээр дээ, хатан зүгээ. Бид дараагийн удаа заавал барих болно. Хэрвээ чи надад эртхэн өгчихсөн бол бид хүр ирвэхийг дийлж чадах байсан юм. Намайг уучлаарай, Клой. Би энийг чамд эртхэн хэлэх ёстой байсан юм. Би дахиж чамайг хатан зүгээ болгож чадахгүй гэж айж байна. Юу? Гэхдээ би чиний хэлсэн бүхнийг хийсэн шүү дээ. Мэдэж байна. Гэхдээ энийг чиний аюулгүй байдлын төлөө хийж байгаа юм. Чамайг хатан зүгээ гэдгийг хүр ирвэхээ мэдэж байгаа болохоор чамд бас хайртай хүмүүст чинь аюул учирч магадгүй. Буцаагаад хувиргаарай. Би ойлгож байна. Гэхдээ чамд би дахиад хэрэг болно гэдэгтээ итгэлтэй байна, хадагтай цохоо. Би хэзээ нэг өдөр дахиад хатан зүгээ болно гэдгээ мэдэж байна. Би үргэлж хатан зүгээ байсаар байх болно. Баярлалаа, Клой. Явцгаая. Хадагтай нараа. Чи одоо надтай дахиж хэзээ ч тоглохгүй байх та. Мэдээж би чамтай тоглоно. Гэхдээ би дахиж хадагтай цох болохыг хүсэхгүй байна. Чи хүсвэл миний хувцсыг хадгалж болно шүү. Ойлголоо. Намайг уучлаарай, хүр эрвээхэй. Би бүтлэг үтчихлээ. Үгүй ээ, Маюра. Бидний ирээдүйн төлөвлөгөөний суурь нь тавигдлаа. Хатан зүгий бодлоо өөрчлөх болно. Хой, чи. Хлои! Чиний надад заасан хадагтай цохыг дуудах бүжиг зүгээр л нэг тоглоом байсан байна, тийм үү? Мэдээж үгүй. Яасан? Чи өчигдөр хадагтай цохтой хамт байгаагүй хэрэг үү? Тийм ээ. Тэгвэл дуудлага амжилттай л болж. Тийм ээ. За яах вэ? Чи бүр ч хэрэггүй амьтан биш юм байна. Би Клоийн сэтгэлийг шархлуулчихаагүй байгаа. Тэр үнэхээр их хичээсэн шүү дээ. Өөрийнх нь төлөө л ийм шийдвэр гаргасан. Ингэснээр чи хадагтай цох хар муур хоёрыг ч гэсэн хамгаалж байгаа хэрэг. Супер хүчтэй баатрууд ийм л зүйл хийдэг.